оюутнууд байна. Өвсөн зон тогмсыг хойд 19 жилийн хийж нэг удаа гарах боломж бий юу? За хоёрдугаар нэг удаагийн хамгаалалт хэрэгсэл маск бэлэ энэ гадуур бас үн нэмэгд хандлагатай байна. За ийм юм гэрэгсний хангамын байгууллаас авсан мэдээлэлээр бол хил гайлаар орж ирсэн мөртлөө Улаанбаатар хотод оруулахгүй юм гэсэн мэдээ байна. Энэ талаар ямар арга хэмжээ авах вэ? За хоёрдугаар засгийн газрын хэрэглэх газрын дарга Монгол Улсын чадвар сайд хоёрдны асуулт байна. За ковидын ийм хатуу хөдөлөр өтой үед одоо орон нутгийн сонгуулиудаар сумдын засгийн даргаларыг баталгаажуулан томилохгүй удаашруулснаас болж ажил салбарч байна. Энэ талаар ямар арга хэмжээ авах вэ? Хэзээ томилолт дуусгах вэ? Сумдын засгийн дарга нарыг үндэслэлгээр томилохгүй байгаа ангийн засгийн дарга нарт ямар хариуцлага тооцох вэ гэж асуумаар байна. За дөрөвдүгээр нь уулуурхай салбарт бас ажиллаж байгаа уулхайчдын ажил амралтын хоногийн одоо харьцааг одоо 14-14 тэгш өсөлтийн төсөлттэй хийж болох үү нэг бас уулуурхай сайдаас асууя. За эхний асуултанд шадар сайд хариулна. Дараагийн асуултанд хэрэглэх газрын дарга тэгээд Яндан сайд. За энэ томилгоо толботой асуудлаар хэрэглэх газрын даргаар дарга анхаарал тавьж хэрэглэх газрын даргаас энэ бид нар бүх аймагуудын удирдлагуудтай улсын онцгой аймагуудын онцгой комиссуудтай онлайн хурал хийж 10 чиглэлийн үүрэг даалгавар өгсөн. Энэ дотор бас үүрэг даалгавар өгсөн. Сумдын томилгоог хуулийн дагуу хуулийн хугацаанд нь хийхийг чиглэл болгож үүрэг даалгавар өгсөн гэдгийг хэлээ. Одоогоор 15 одоо аймагын зэг дарга, нийслэлийн зэг дарга алуурдсан байгаа. Бусад одоо энэ авилгатай тэмцэх газар холбогдох байгууллагууд дээр бас бичиг сачиг яаж байгаа юм уу гэж шуурхалах чиглэлийг ерөнхий сайдаас өгөөд хэрэглэх газрын дарга дээр энэ чиглэл явж байгаа гэдгийг бас хэлээ. За энэ хөдөөнөөс одоо ирээд Улаанбаатарт гацсан байгаа иргэдийн асуудал дээр би дөрөвнөөс хойш нэлээд одоо тодорхой хариултууд өгсөн. Бид нар энэ өвчнээ нөхцөл байдал, халдвар тархалтынхаа нөхцөл байдалтай уялдуулаад энэ хүмүүсээс одоо шинжилгээ тамаруулаад энд нь одоо гар утсанд нь одоо тодорхой аппликейшн суулгаад эндээс цагдаагийн байгууллага одоо гарч байгаа постоос тэмдэглэл үг нь хийж өгөөд цаана очих хан тэмдэглэл үг нь хийж өгөөд ингэж гарах юм аа. Зөвхөн хугацааны хувьд хэзээ гарах вэ гэдэг юм нь бол өвчнээ тархалтын нөхцөл байдал, хомлт энэ голомтыг хөмж байгаа нөхцөл байдалтай уялдуул шийдвэр гарах учраас хараахан хугацаа хэлж боломжгүй байна. Ер нь бид нар энэ одоо чиглэлээр тодорхой журмууд нь гарсан босод төрийн байгууллагууд дээр очсон байж байгаа гэдэг бас хэлээ. Таус тэр орон нутгийн сонгуулиудаар аймаг сумдын засаг дарга нарыг баталгаажуулан томилохгүй удаашруулснаас болж ажил сааж байна. Энэ талаар ямар хэмжээ авах вэ? Хизээ томилт дуусах вэ? Сумдын засаг дарга нарыг томилохгүй байгаа засаг дарга нарт ямар хариуцлага тооцох вэ гэсэн юм. Тэр нь тарилж таарилж. А тэр орон өвчин зовлонтой хүмүүсийг нэг удаа гарах ямар боломжтой гэдэг хариулсан. Ийм юмдгийн хэрэгслийг хотод оруулахгүй байгаа асуудал. За. Ийм гурван асуулт. За 80 дугаар микрофон шатарсан. За би сэтрүү хэлсэн. Сум аймаг одоо энэ орон нутгийн сонгуулийн өгдөд удааг байна. Тийм учраас Сум аймгийн одоо удирдлагуудыг томилох асуудлууд бол зар өнгөрсөн одоо бүтэн сойдрын ороо бид нэр нэгхийн ороо бүх 21 аймгийн дарга нартай хурал хийж за энэ хурлуудыг шуурхай хийхийг одоо чиглэлд өгөгцөн энэ дагуу томилгоо юмуд явагдаж байгаа. Одоогоор 15 аймаг нийслэлийн зэрэг дарга нар бол алуурдсан. За 2 аймгийн метрал ирээд байж байгаа. За авилгатай тэмцэх газар бусад холбогдох байгууллагуудад энд оролцож байгаа байгууллагуудад нь бас зөвлөмж юмуд хөргүүлсэн байж байгаа. Хэрэглэх газар дээр ерөнхий сайдын өгсөн үүрэг чиглэлийн дагуу хэрэглэх газар дээр газрын дарга энэ асуудлыг хариуцж нэг үрчлэн одоо аймаг сумдуудаар нь гаргалж ингэ шахаж байгаа. Энд одоо энэ онцгой нөхцөл үүссэн учраас энийг шуурхай шийдвэрлэнэ гэдгийг бас танд хэлье. За тэр хөдөө орон нутгийн холбоотой асуудлаар би түрүүн байрсараа хэлчлээ. За энэ эмнэлгийн хэрэгслийн хангамж өгнө талаар би эрүүл мэндийн сайдад хэлээ. Би түрүү хэлсэн. Ер нь бол эмнэлэг болгон одоо энэ бэлэн байдлыг хангах чиглэлээр тодорхой үүрэг даалгаварууд өгдөж эннийхээ бэлэн байдлыг эргэж шалгаад ингэж байж байгаа. Тийм учраас Баярлагийн аймгийн одоо эрүүл мэндийн салбартай юун дээр бас одоо гарч байгаа асуудлуудаар би сайдад мэдээлэл хүргүүлье. За Яндан сайд 93 уулуурхай. За 14-14 гэж хэлэгдэж байгаа шүү дээ. Дээсэн гүшин асуултанд хариулъя. За ажил ээлжээр ажиллаж байгаа, ростроор ажиллаж байгаа
үйлдвэрүүдийн ажлын цагийн зохицуултыг бол хөлбөрийн хуулийн дээр болон тодорхой заагаагүй байдаг. Ер нь бол ажлын цагийн фонд нь бол одоо 7 хоногийн ажлын цагаас хамаарат нь бол 160-аас 184 цагаар хэлбэлцдэг. А 14-14-аар ажиллахад бол ажлын цагийн фонд бол 168 цаг болдог учраас 14-14-аар ажиллах бүрэн боломжтой. Ер нь ингэж зохицуулах нь зүйтэй ажил амралтын төлөвлөлт талаас. За үйл. За улсын хурлын бэсэн гүшүүн аз олсон. За улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлж дуусч байна. За Монгол улсын хурлаар цар тахлаас урчин сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг үзүүлэх, сөрөг нөлөөллийг бууруулах талаар авч хэрэгжүүлж байгаа 10 жилийн дараах засгийн газрын мэдээллийг сонслоо. За улсын хурлын гишүүд иргэд сонгогчдоос ирж байгаа санал шүүмжилд үндэслэж асуулт асууж үг хэлсэн. Олон талын асуудлыг хамарч ярьлаа. За нэгдүгээр цагийн байдал болон хүндэрч байна. Дотоодын халдвар авсан хүний тоо өдрөөс өдөр төсөн нэмэгдэж байна. Энэ бол халдварын их үүсвэр цаг хүрээ хязгаар нь тодорхойгүй байгаа байдлаас шалтгаалаад улам одоо цагийн байдал улам хүндэрч байгааг харуулж байна. Ийм цаг үед орвол иргэд төрийн байгууллагууд хаа хаанаа ив нэгдлийг хичээж, ивийн хүчээр, ив санааны нэгдэлтэй сахил